Хуучин байж, хуучин байж болох уу? Хайртай байж чиний эрэгтэй найз болох уу? Эсвэл жинхэнэ сайн эрэгтэй чи хайж олох уу? Түүний оронд зүгээр надад итгэж найдаж болох уу? Хуучин байж, хуучин байж болох уу? Хайртай байж чиний эрэгтэй найз болох уу? Эсвэл жинхэнэ сайн эрэгтэй чи хайж олох уу? Түүний оронд зүгээр надад итгэж найдаж болох уу? Тэр гэж байх шалтгаангүйгээр өөрөөсөө түлхэн бүтэхгүй зүйлийн араас шаналан дэмий цав үүссэн. Хүсэхгүй бол хүчлээд яг хүлээсийг чинь тайлъя. Хүрээд ирж болно хэзээд би бэлэн. Хэл яриа хийсэн үйлдлийг чинь би огт ойлгодоггүй. Хэдий үндсэнтэй чинь мэдрүүлэх боломж олгодоггүй. Би мэднэ хэрхэв чи бусадтай адилгүй. Хэрвээ чамайг алдвал насан туршдаа харамсна. Мэдэрсэн бүх юм шинэ өнгөрсөн харамсаагүй. Мэдсэн юм шиг чи минь хүйтэн уруул амсуулаагүй. Нүдэнд чинь ус хийсэн нулимстай гэмээр бүгдийг олж харсан зөршгүй хэзээ ч. Чи хүсвэл би тэнгэрийн одын тоог олъё. Чи хүсвэл тэр тээгээс дотгоо больё. Чи хүсвэл чамайг алдахаас бусдыг хий. Чи хүсвэл чамд тэврийн архиж тавихгүйгээр. Хажууд чинь байж болох уу? Хайртай байж чиний эрэгтэй найз болох уу? Эсвэл жинхэнэ сайн эрэгтэй чи хайж болох уу? Түүний оронд зүгээр надад итгэж найдаж болох уу? Хажууд чинь байж болох уу? Хайртай байж чиний эрэгтэй найз болох уу? Эсвэл жинхэнэ сайн эрэгтэй чи хайж болох уу? Түүний оронд зүгээр надад итгэж найдаж болох уу? Тоглоомын дүрмийг танилцуулъя. Энэ тийм хэцүү биш, хялбар толгой эргүүлэхээр надад ямар ч асуудал байхгүй. Зөвхөн өөрийнхөөрөө ямар ч баг зүүхгүй. Зуруу зан хэрэггүй. Зүрх сэтгэлээ сонс, заавал хүлээн зөвшөөрөх албагүй. Заавал хүсэхгүй зүйлээ хүчээр хийгээд хэрэггүй. Чамайг албадахгүй. Чи ямар утсан хүүхэлдэй биш. Чи юу гэж хүснэ? Бүх зүйл чиний дүрмээр. Чи бол миний амьд бурхан ээж шиг минь. Чи бол эргэлзээгүй миний амьдралын өнгө. Эмзэгдэл бэ биш би мэднэ. Өнгөрснөөс үдийн хугацаанд чамайг өөрөөс чинь би илүү мэднэ. Эргээд харахад бидний учрал эхний болзоо илүү сайхныг чамаас өөр хинээс ч олж хараагүй. Эцэс төгсгөлгүй үргэлжлэх цаг хугацаа адил эргэж буцалтгүй сонголтыг надад үлдээ. Хажууд чинь байж болох уу? Хайртай байж чиний эрэгтэй найз болох уу? Эсвэл жинхэнэ сайн эрэгтэй чи хайж олох уу? Түүний оронд зүгээр надад итгэж найдаж болох уу? Хажууд чинь байж болох уу? Хайртай байж чиний эрэгтэй найз болох уу? Эсвэл жинхэнэ сайн эрэгтэй чи хайж олох уу? Түүний оронд зүгээр надад итгэж.